За өнгөрсөн Бямгарагт Twitter компани олон мянган хэрэглэгч нь Twitter хуудсанда хандах боломжгүй болж Twitter-т доголдол үүссэн байна. За тэгвэл үүнтэй холбоотойгоор Twitter компани эзэн Elon Musk мэдээлэл хийгээд Twitter хэрэглэгчдийнхээ нэг өдөрт унших жиргэний тоонд нь бол хязгаар тогтоож эхэлсэн гэсэн мэдээллийг хэллээ. За тодруулах юм бол Twitter-ийн одоо verified буюу баталгаажсан гэдгийг илтгэх одоо цэхэр тэмдэглэгээ авсан хэрэглэгч нь бол өдөртөө 60,000 жиргээ. За ийм тэмдэглэгээ аваагүй баталгаажуулаагүй хэрэглэгчийн хувьд бол өдөртөө 600 жиргээ унших боломжтой. За харин энэхүү баталгаажсан тэмдэггүй бөгөөд шинэ хэрэглэгчийн хувьд бол одоо өдөртөө 300 жиргээг унших ийм хязгаарыг тогтоож эхэлсэн гэсэн мэдээллийг Elon Musk өнгөрсөн амралтын өдрөөр хэлсэн. За энэхүү мэдээллийг хэлснээс нэг цагийн дараа Elon Musk дахиад мэдээлэл хийгээд өмнө зарласан жиргэний хязгаарыг баг зэрэг нэмж тогтоох буюу verified буюу баталгаажсан гэдгийг одоо илтгэх цэнхэр тэмдэглэгээтэй хэрэглэгч нь бол өдөртөө 80,000 жиргээ. За баталгаажсан тэмдэггүй хэрэглэгч нь өдөртөө 800 жиргээ унших боломжтой. За харин баталгаажсан тэмдэггүй шинэ хэрэглэгчийн хувьд бол өдөртөө 400 жиргээг унших боломжтой одоо боломжтой байхаар ийм хязгаарыг тогтоох болно гэсэн мэдээллийг хэлсэн. За тэгвэл энэхүү мэдээллийг хийснээс дахиад 3 цагийн дараа Elon Musk мэдээлэл хийгээд өмнөх жиргэний энэхүү хязгаарлалтаа 10,000-1,500 болгон нэмэгдүүлэхээр болсон гэдгээ дахин зарласан. За энэ хязгаарлалтыг яагаад хийсэн бэ гэдэг тэр шалтгааныг Elon Musk тайлбарлахтаа бол системийн ачааллыг бууруулах зорилгоор ийхүү одоо хязгаар тогтоохоор болсон юм а гэсэн юм тайлбарыг хийсэн байна. Тэгэхээр онлайн үйлчилгээний доголдол тасалтлыг нь одоо илрүүлж бүртгэдэг сайтын мэдээлснэр бол Бямгарагт Америкийн нэгдсэн улсын 7460 орчим хэрэглэгч Twitter хуудсанда хандах боломжгүй байгаа гэсэн гомдол мэдүүлсэн байна. За үүнээс гадна Их Британий 5100 гаруй хэрэглэгч үүнтэй адилхан үүссэн одоо асуудал үүссэн гэж мэдгдсэн. За эдгээр хүмүүсийн хувьд бол унших хязгаар нь тулчсан. За хэсэг хугацаанд хүлээгээд дахин оролт өгсөн ийм бичиг гарч ирж байсан гэж тухайн одоо гомдол мэдүүлэгтээ хэлсэн юм байна. Тэгэхээр Elon Musk-ийн хувьд бол өмнө нь хийж байсан мэдээлэлтэй OpenAI компани ChatGPT зэрэг хиймэл оюуны системүүд хэлний одоо загвараа бүтцээ сайжруулахын тулд Twitter-ийн өгөгдлийг их хэмжээгээр ашиглаж байгаад сэтгэл дундуур байна гэдгээ илэрхийлж байсан. За тийм учраас бол зарим ажиглагчдын хувьд үүнтэй холбоотойгоор энэ өөрчлөлт хийгдсэн байж магадгүй юм а гэж сэжиглэж байна. Тэгэхээр Elon Musk-ийн хувьд бол өнгөрсөн жил Twitter компаниг 44 тэрбум доллараар худалдан авсан. За түүний хувьд Twitter-ийн ажилтнуудын 80 орчим хувийг нь халж, за контентын зохицуулалтыг буцааж, Twitter-ийн баталгаажсан статус гэсэн маргаантай шинжилгээг бол хийж байсан. За Elon Musk-ийг Twitter-ийг эзэмшснээс хойш бол сүүлийн саруудад бас Twitter-ийг хэрэглэгчэд болоод хүний эрхийг хамгаалах бүлгүүд, бот, за хуурамч хаяг, суртал ухуулга, худал мэдээлэл, за мөн одоо үзгийн ядалтын яриа бол огцом нэмэгдэж байгаа талаар гомдол гаргасан. Тэгэхээр Elon Musk Twitter-ийг авсны дараа олон компани бол энэ платформыг орхин гарсан. За Elon Musk Twitter платформыг хэрхэн ашигтай болгохоор төлөвлөж байгаа нь бол яахааргүй олон нийтийн анхаарлыг татсаар ирсэн. За тэгвэл энэ сарын ихээр Elon Musk одоо гүйцэтгэх захирлын анжлалаа Линда Якаринод хүлээлгэн өгсөн. За Twitter-ийн шинэ гүйцэтгэх захирлын хувьд бол Twitter-ийг одоо дэлхийн хамгийн найдвартай мэдээллийн их сурвалж болгох болно гэсэн ийм амлалтыг өгсөн. Тэгэхээр Twitter-ийн шинэ гүйцэтгэх захирал удахгүй дэлхийн хамгийн чанга мэдээллийн нууцлалтай контентийг зохицуулах хуйлтай Европын холбооны зохицуулагчдтай тэмцэж магадгүй юм а гэж ажиглагчид үзэж байгаа юм.